Адил юртай ажиллаулаад. Өнгөрсөн жилээс эхлээд Өвөр Монголд хүний ирэхээр болоод соёл оронд нухчин дарсан үйл явдлаас эхлээд манай төв алхчууд болоод бүр нийт тусгаар Монгол улс маань үнд нүдэн балуу чихэн дэлхийн хандаагүй. Жишээлбэл монголчууд монголчийнхээ үн сэнийг ойлгон ухаарч Өвөр Монголчуудаа дан байдлаар тус болохын тулд түүнийг идэвхтэйлэн сурч бүр ерөнхийлөгч нар хүртэл хичээл зал гисэн байгаа. Төр засгийн үүрэг болоод түүнийг анхаарч янз бүрийн төслийг хэрэгжүүлэх болсон. Төрийн албан хаагчдаа монгол бичгээр тайлан хөтлөх, тайлна ойлгодог босд түгээдэг мөнхөө засгийн газар өөрсдийн тайлнаар хязгаарлахгүй бизнесийн байгууллагууд мөн тайлна монголчийг хийх түүнийг хүмүүст ойлгуулах тал дээр их анхаардаг болсон. Монгол чиг сэргийн хөгжүүлэгч хэлээр Монгол улсад бизнес юм болон засгийн газрын байгууллага гэх төрөл бүрийн хамтарсан ажлууд хийгдэж байгаа. Ялангуяа засгийн газраас нь Монгол чиг хөгжүүлэх үндэсний хөтөлбөр 3 дугаар хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол Монгол чиг сургалтуудыг сургалт судалгаа гэрчимжүүлэх. За тэгээ техник технологийн хэрэглээ буюу Монгол чиг хэрэглэгийг сайжруулах мөн эргэцэн орчин нийгэм бүрдүүлэх чиглэлээр бол ажлууд хийж байгаа. Ялангуяа яг Монгол судлалын чиглэлээр хэл бичгийн чиглэлээр бий даасан салбар болгож хөгжүүлэх чиглэлээр бас тодорхой төсөөдүүдийг баталсан ажлуудыг хийж байна. За тэгээд дэлхийн монголчуудын холбооны зүгээс монгол чиг сэргийн хөгжүүлэх тал дээр ялангуяа Unicode буюу цахим монгол чигийн цахим хэрэглээний тал дээр илүү анхааран ажиллаж байгаа. Японд төвтэй Азийн арчлалын холбооноос зэрхийн арчлалын холбооны юм шагналаа маа. Тэгээ энэ нь Монголд